Сүүлд зээрийн тухай. Хар сүүлт зээр нь Монгол орны говь, хээрийн бүсэд амьдардаг ховор үзэсгэлэнтэй амьтан юм. 60 мянган тоо толгойтой гэрч бүсгэгдсэн түүний бие гуайлаг, хөл урт, хурдан гүйх чадвартайгаараа онцлог. Судлаачдын дунд гоёмсог амьтан гэж яригддаг. Хар сүүлт зээр нь ихэвчлэн цөөн тоогоор 5-аас 10, 20-оос 30 тоогоор сүргээр амьдардаг. Нүүдэллэн бэлчдэг амьтан бөгөөд говийн цөлжив хээрийн агалаг өвөс, баглуур, бударгана, таан зэрэг ургамлаар хооллож, хооллохыг хуурай ширүүн уур амьсгалд дасан зохицдог амьтан. Ус бага уудаг ч ургамлаас шаардлагатай чийг авч чаддаг. Энэ амьтан маш соргог, болгоомжтой зан ааштай. Аюул мэдрэх үедээ маш хурдан гүйж, дайснаасаа зугтаж чаддаг. Зарим үед цагт 55-аас 62 км хүртэл хурдалж чадна. Хар сүүлт зээр нь ихэвчлэн 6-аас 7 сард төлөлдөг, ингэхдээ нэг ишиг юм уу зарим тохиолдолд хоёр ишиг гаргадаг. 2-3 7 хоног эхийн сүгээр хооллоно. Бэлчээрийн менежер хэмээн нэрлэгддэг хар сүүлт зээр нь идэж тэжээл хоол хайн хэдэн зуун километр газрыг ажралгүй туулж чаддаг байна. Ингэхдээ хөрсийг сийрэгжүүлэхээс гадна хорголон газарт бордоо болон шингэж өвс ногоо ургах таатай нөхцөлийг бүрдүүлдэг. Хамгийн гол дайсан нь чоно юм. Мөн өндөр чанартай мах арьсыг нь ашиглахын тулд хулгайн анчид ихээр агнадаг. Сүүлийн жилүүдэд хар сүүлт зээрийн тоо толгой багасах хандлагатай байгаа тул хамгаалах шаардлагатай болсон. Хүний үйл ажиллагаа, ан агнуур, байгаль орчны өөрчлөлт нь тэдэнд сөргөөр нөлөөлж байна. Иймээс хар сүүлт зээрийг хамгаалах, амьдрах орчныг нь хадгалах нь бидний чухал үүрэг болоод байна.